За өдөртөө бүхэндээ түрээмийн мэдээллийн сайт барилгын хөгжлийн төвөөс шууд амжилттай хүргэж байна. За яг одоо бид барилгын хөгжлийн төвийн захирал Амар Санаатай уулзаж цагийн асуудлыг тодруулахаар ирлээ. Сайн байна уу? Сайн байна. Тэгэхээр улсын хөрөнгө оруулалтаар барилга явуулж байгаа компаниуд өнөөдөр Сухатын талбай дээр жигсэж байна л та. Гол утга нь бол үнийн өсөлт хөөрөлтөлтөй холбогдлоо асуудал яригадаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас танаа төвөөс ямар ажлыг хийж хэрэгжүүлж байна? За өнөөдрийн энэ жигсаалтай холбоотой гол зорилго нь бол барилгын материалын үнийн өсөлтийн асуудлаар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барилга байгуулалт барьж байгаа компаниудын төлөөлөл жигсэж байна. За үүнтэй холбоотой 2021 оны 12 сард бол улсын их хурлаас 88 дугаар тогтоол гэж гарсан байгаа. За энэ тогтоол дээр бол одоо барилгын материал барилгын салбарт одоо үнийн өсөлт явагдаад байна. Энэ ямар шалтгаантай вэ? Нэгдүгээрт энийг тооцох, хоёрдугаарт одоо барилгын материалын үнийн өсөлтийг одоо тооцсон төсөвт магадлал хийгсэн юм чиглэлсэн байгаа. Энтэй холбоотойгоор барилга хот байгуулалтын яамны сайдын одоо 75 дугаар тогтоол гарч барилгын материалын үнийн өсөлтийг тооцох магадлалын ажил хийх төр журам батлагдсан байгаа. Энэ төр журмын хүрээнд бол одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдчих байгаа барилга байгууламжийн одоо үнийн барилгын материалын үнийн өсөлтөнд нь бол одоо магадлалын ажлыг хийгээд одоо 2 сар гар болж байна. 4 сарын 5-наас хойш хийгдэж байгаа. За өнөөдрийн байдлаар манай барилгын компаниуд маань бол үнийн өсөлтөө тооцоод одоо материалаа бүрдүүлэлт нь бол нэг 50% явж байна. За магадлаар гарч байгаа нь бол одоо нэг 100 гаруй одоо аж ахуйн нэгжүүд бүрэн магтлуулсан байж байна. Бид нар 7 сарын 1-ний дотор улсын хурлд 88 дугаар тогтоолын дагуу бол одоо танилцуулах үүрэгтэй. Ингээд бид нар бол одоо маш богино хугацаа үлдсэн. 6 сарын 15-ны дотор бол одоо бүх материалыг хүлээж аваад таслар болгоод бид нар одоо 20-д гаргаад засгийн газарт танилцуулна. Ингээд 7 сарын 1-ний өмнө бол одоо их хурлд барилгын материалын үнийн өсөлтийн өсөлтийг танилцуулах хэрэгтэй байгаа. Тэгэхээр манай аж ахуйн нэгжүүд маань 6 сарын 15-ны дотор одоо багтаж энэ барилгын материалынхаа үнийн өсөлтийг тооцоолж магадлал хийх ажлыг зохион байгуулахад одоо оролцох хэрэгтэй байна. За энэ хугацаанд амжаагүй хүмүүс бол одоо их хурлд бол одоо танилцуулагдахгүй гэдгийг бол одоо хариуцлагатайгаар хэлье. Бид бүхэн бол одоо энэ магадлалын явцын талаар болон цаг хугацааны талаар энэ барилгын компаниудад бол одоо нийлтэйгэр хэвлэл мэдээлэл одоо энэ сайтуудаар бол одоо мэдээлсэн байна. Компаниуд мань одоо яг энэ нэгтгэлд орж амжихгүй бол одоо их хурлд тэж амжихгүй нь шүү гэдгийг бол хариуцлагатайгаар дахин хэлье. Маргааш бол одоо бүх нийтийн амралтын өдөр байгаа. За сүүлийн хагас бүтэн санд бол манай барилгын хөгжлийн төв маш их ачаалалтаар хагас бүтэн санд амралтын өдрүүдээр за ажлын өдрүүдэд цаг сонгож бол ажиллаж байгаа. Энийг манай компаниуд ойлгож одоо энэ нэгтгэлүүдэд хийх хэрэгтэй. Маргааш бол одоо амралтын өдөр байгаа бүх нийтийн манай барилгын хөгжлийн төвийн магадлан хилтс дотоод хяналтын хилтс бол одоо ажиллана. Тэгэхээр маргааш одоо манай компаниуд за орой бол бид нар 12 цаг хүртэл сунж ажиллаж байгаа. Бид нар бас одоо энэ барилгынхаа улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа компаниудыг бол одоо бас ойлгож байгаа. Тэгээ бас үнийн өсөлтийн тооцоод их хурл сангийн амт танилцуулахаар одоо ингээд уртгсан цагаар ажиллаж байгаа. Энийг манай компаниуд ойлгож ажиллах хэрэгтэй. За хоцорсон компаниудыг бол одоо бид нар нэгтгэлд оруулахгүй. Одоо юм цаг хугацаатай авах хэвээр одоо ингээд компаниуд ингээд өөрсдөөсөө шалтгаалал сунжираад байгаа. Энэ сунжираад одоо энэ юмнуудаа материалуудаа хөргүүлэхгүй байгаа компаниуд бол энэ жагсаалтаас хоцрох шүү гэдгийг бол хариуцлагатайгаар дахин дахин мэдгэж байна. Итгэлд орч чадахгүй компаниудын хувьд дараах за одоо юу гэдэг юм хорв шиг үр дүнд бас яаж тедэрт нөлөөлөх вэ? За захиалагч яамд болон барилга хот байгуулалтын барилгын хөгжлийн төвөөс бол одоо яг энэ барилгын материалын үнийн өсөлттэй магадлал их ажил дээр бол бид анхаарад ингээд одоо цаг цаваа гаргаад ажиллаад байгаа. Их уртсгсан цагаар хүртэл ингээд ажиллаад байгаа. Энэ дээр манай компаниуд нэг хүлээлт үүсгэсэн ингээд нэг нэгнийг хараад ингээд байгаад байгаа шиг байна. Бид нар заавал их хурлд танилцуулж ийж цаашаа сангийн яам, улсын төсвийн тухай хууль дээр суух асуудлууд маань одоо объект төрөөрөө ярих учраас яригдах учраас энийг бид нар бол одоо 23 оны одоо төсвийн тухай хуулийн өргөн барих хугацаанууд байгаа шүү дээ. Энэ хугацаанд бид нар амжих ёстой. За араас нь бол одоо ингээ хоцорсон компаниуд бол бас одоо өөрсдөөс нь л ерөнхийдөө шалтгаалж байгаа гэдгийг бас тахилъя. За баярлалаа.
За удирдлага бүхэндээ төр амийн мэдээллийн сайт за барилгын хөгжлийн төвийн захирал амар санаагаас цаг үеийн асуудлаар тодруулга хүргэлээ анхаарал тавьсан байдлаа баярлалаа.